Сайн байцгаана уу? Fairtex Mongolia-гийн хамт олон Шандас MMA-тай хамтран ажилладаг байгаа. Шандас MMA клуб бол Монгол улсдаа бол одоо хамгийн олон мэргэжлийн тамирчдыг MMA төрлөөр бэлтэж одоо тэр бүхэн амжилт гаргадаг байгаа татагшаа орцоо. Нааш ирэх. Нааш ирэх зогсоо. За, би энэ талд нь ингээ. Эргийн талд чи. За. Дөрвөлөө зогсож. За, манай энэ дөрвөн тамирчин маань 7 7 хоногийн зайтай одоо нэг 20 хоногийн хугацаанд гадагшаа тулаантай байгаа. Тэгээ Эрдэнэт хотоос Төрөө маань ирээд хамтарсан одоо бэлтгэл хийгээд байж байгаа. Тэгээд Fairtex-ээс дөрвөн тамирчны минь тэмцээний өмнө урамшуулж байгаад их баяртай байна. Амжилт. За, баярлалаа. За. За, амжилт. Тулаанд орж ирсэн амжилтын нүүг ирэмгээр бас яваад байгаа шүү. Харин баярлалаа. За, амжилт. За. Хамгийн чиглэл байгаа. Тэр үнэхээр чөлөөтэй. За, сайн байна уу? Хөлсгөл аймгийн Тосон зингэл сумын яриат Баттер доктор Сенатор байна. Тэгээ Монголын мэргэжлийн холилмог тулааны тамирчин байна. Тэгээд одооны миний амжилт 5-д явж байгаа. Тэгээд Монголд сүүлд 6 сарын 24-нд MJL холбооны отгон аварга болсон байгаа, 61 кг. Бат-Эрдэнэ Шинбаатар! Тэгээд тэмцээнээс минь өмнө урамшуулж энэ Fairtex холбооноос нүсний хувцас бэлэглэсэнд нь маш их баярлаж байна. Одоо миний болох тэмцээн 10 сарын 19-нд Японы холбоонд тулалдахаар байгаа. Дэмждэг ээл бүтэц хариуцлагатай хувьцаат компани захирал Мэгмар Дорж ах болон Болорчул ахтай дэмжлэгт маш их баярлаж байдаг шүү. За, сайн байна уу. Мэргэжлийн холилмог тулаанч Отгонсүрэнгийн Сүхбат байна. Анх холилмог тулаанаар хичээлж эхэлсэн гэвэл 2017 онд хичээлж эхэлсэн. 2020 онд мэргэжлийн тулаан хийж, 2021 онд Монгол Улсын 57-гийн аварга болсон, отгон аварга болж байсан. Одоогор бол GCK холбоонд тулаан хийж байна. Сая өмнөх тулаан бол 5 сарын 26-нд тулаан хийсэн. Энэ дээр ялалт байгуулсан. Тэгээ одоо 10 сарын 10-нд бас тулаантай. Тэгээ Fairtex-ээс урамшуулсанд маш их баяртай байна. Хичээх болно. Баярлалаа. За, сайн байцгаана уу. Холилмог тулааны тамирчин Гүрвэлбаатарын овогтой Төрөбаяр байна. За, тулааны спортоор хичээлээд одоо 17 жил болж байна. 6 сарын 22-нд Хангард Cup MJL тэмцээнд Филиппин улсын тамирчныг ялсан байгаа. За, тэгээ одоо 9 сарын 19-нд Хятад тамирчинтай одоо тулалдахаар одоо бэлтгэл сургуулилтаа хийгээд Шанц дожон дээр бэлтгэл сургуулилаа хийгээд бэлтгэл бол 100% хангагдсан байна. За, Fairtex брэндэд маш их баярлалаа. Тэгээ бид нарт ингэж сайхан туслаж дэмжиж үргэлж ингэж туслаж дэмжсэндээ маш их баярлалаа. За, сайн байцгаана уу. Би GCK холбооны тулаанч, MJL холбооны 70 кг-ын аварга Намнанбаяр байна. За, би сүүлд GCK Fight Night 99 тэмцээнд Жингийн хаан 2 номерын талаа Аман Хали гэдэг Шинжаан уйгурын тамирчинтай өрсөлдөөд 3 дугаар үеийн төгсгөл дээр болтоор ялалт байгуулсан байгаа. Энэ жилийн одоо сая оны шагналтай турнамент тулааны эхний давааны тулаандаа явах гээд бэлтгэлээ хангаад жигдрээд байж байна. Мэргэжлийн холилмог тулааны тамирчдын хувьд хамгийн том эхний давааны шалгуур бол мэдээж бас жиндээ амжилттай орох байдаг. Жин хасахад ямар ч байсан мэдээ сайн хөлсний хувцас хэрэгтэй. Тэгээд Fairtex брендийнхаа одоо хөлсний хувцсаар хангагдлаа. Тэгээд жиндээ амжилттай орж сайхан тулаан үзүүлэх байх аа.